Тэгээ маш цэвэрхэн ямар ч яйлаа шивж болох гэж байна. Энэ цэвэрхэн бүтээл. Одоо хүнсний тарвил мөгийг тариалаад өөртөө идэх хэрэгцээ үнэхээр өндөр байна. Хоолны шимт хичээл бидний бие организмд хүрэлцэхгүй байна. Бидний өнөөдрийг идэж байгаа хоол хичээл. За тийм учраас бид нэг хоол шимт хичээлээ сайжруулмаар байна. Эрүүл баймаар байна, тийм үү? Тэгэхээр зэрэг одоо хүнсний тарвил мөг яалцгүй биднэрт ашиг орлого олохоос өмнө бүр стратегийн ач холбогдолтой асуудал болчиход байна. За дараагийн ээлжинд бол бид нэр одоо энэ зах зээлээ хангаад ингээд хүмүүс маань чадвартай болоод хэсэг хугацаанд ажилласны дараа бид нэр экспортын бүтээгдэхүүнээ дээр ол ажилланаа. Одооноос судалгаа нь бол эхэлж байна. Жишээлбэл одоо эмийн мөөгний хувьд бол одоо хорхоо үсгэд манай дээр сүлжээний бүтээгдэхүүнүүд орж ирдэг. Тэр бол яг мөөгөн дээр суурилсан бүтээгдэхүүн. Тэгэхээр тэрний гол одоо үйлчлэгийг үзүүлж байгаа мөөг бол кордисепс гэдэг мөөг байгаа. Кордисепс мөөгийг одоо бид нэр базальт дээрээ тарих уу, хоньны ноосон дээрээ ургах уу, чацаргын хаягдл дээрээ ургах уу, чацаргын нөгөө тосын шахацсан нөгөө хайлс мэлс юмнууд байна. Тэгэхээр энэ дээрээ ургах уу? Юугаар одоо кордисепс мөөг манай дээр ургах та ямар одоо элемент давуу талтай ах юм бэ? Чацаргыг бол тэгчлээ шүү дээ, тийм ээ. Монголын усын хайс авыг тойрсон чацаргам бол үнэхээр витамин C-ийн агуулмж асар өндөр, бүр зүрлэшгүй өндөр гэдгийг дэлхийн тахиндаа зөвшөөрчлөө. Тэгвэл тэрний хаягдл дээр ургуулж байгаа мөнгө ямар онцлтой байхыг бид судалмаар байна. Бид хөгжүүлмээр байна гэж ажиллаж байна. Тэгэхээр хүнсний тарвил мөнгө $5 байгаа бол эмийн тарвил мөнгө чинь $500 байгаа тийм. Ажиллагаа нь яг адилхан. Бид нар болохоор мөнгө тарнаа гэж сургалтын сууж байгаа юм уу санаггүй. Тэгээ манай профессор яаж яа бидний ерөнхий монголчууд бол мөөгний хэрэглэн дээр бол мөөгтө хоол өгөх юм бол бүгд идчихэж байна. Идэхгүй гэж хэлэх хүн алга бараг л. А харин энэ мөөг нь өгөх юм бол яаж энийгээр хоол хүнс хийх юм бэ? Яаж хадгалах юм бэ? Яаж хэрэглэх юм бэ гэдэг дээр үнэхээр тутагдталтай мэдлэг дутуу байгаа. Тэгэхээр энийг бид нэр одоо хөгжүүлэхдээ энэний мэдлэгийг олох шаардлага бас үүсэж байна. Тэгэхээр жижиг бизнес эрхэлж байгаа нөхдөд үйлдвэрлэл хийхээс биш энд анхаарал хандуулж чадахгүй шүү дээ. Тэгэхээр бид нэгдэж нийлээд холбоо болоод байгаа гэж шалтгаан чи ерөөсөө тэр бид нар маркетингаа нэгдсэн байдлаар хий. Бид нар технологи сайжруулъя. Өнөөдөр бидний ургацын хэмжээ өшөө ургацын хэмжээгээ нэмээд ашиг орлоготой ажиллаж болохоор л байна. Энийг бид нар дахиад жоохон судлах хэрэгтэй байна. Дахиад сайжруулах хэрэгтэй байна. Гэх мэт хэрэгцээ шаардлаган дээр нэгдэж нийлээд байж байгаа гэсэн үг. Тэгээ манай одоо магистрант мөнх жаргал бол кордицепс гэдэг дэлхийд алдартай одоо их өндөр үн төрдөг мөөгийг бид нар бас Монголынхаа мал ажгүй гаралтай түүхээд одоо ноосны хийгдэс тэгээ ноос ноолуурын одоо цэвэрлээд асар их гардаг тэр зунгуг энтер дээр тарьж оргуулахар туршиж байгаа юм. За яагаад тэгж ийнө гэхэлэр энэ кордицепс мөөг бол байгаль дээр одоо нөгөө хатуу хайсан бүрхүүлтэй шавжин дээр ургаж шавжиг устгадаг. Тэгээд тэр ургасан одоо онхоо өвс гэж нэрлэгдээд байгаа кордицепс мөөгөнд маань асар их одоо үн цэнтэй эмийн бодис агуулагдж байдаг. За тэгээд мөөгийг тарьмилжуулаад хүнсэнтэй тарихаас гадна сүүлийн жилүүдэд бол тарьмилжсан мөөгнөөсөө нөгөө эмийн бодисудаа ялгаж аваад төрлүүдийн одоо цай, одоо нэмэлт хүнс, эмийн бүтээгдэхүүн, гоо сайхны бүтээгдэхүүн тэр байтугай одоо мал эмнэлэгт хүртэл мал амьтны одоо тэжээл одоо ямар нэгэн витамин эрдсийн уургийн их үүсвэр болго ашиглах хандлага бол их өргөжж байна.